Монгол улс Испани улстай дипломат харилцаа тогтоосны 40 жилийн ойд зориулв. Хүүхдүүдээ, Испани улсын хүүхэлдэйн театрын аялагч нар нь Помодоро хүүд тохиолдсон адал явдал жижигээ Монголын хөөрхөн бяцхан үзэгч нартай зориулан тоглохоор аян замдаа гарлаа. Жирийн нэгэн хүү алдартай авьяаслаг циркийн алиалагч болохыг мөрөөддөг. Цаг хугацаа улиран одож Помодоро хүү мөрөөдлөө зүрхэндээ дээсээр л. Хүүгийн мөрөөдөл биелэх болов уу? Яах вэ? Помодоро хүүд тохиолдсон адал явдлыг 2017 оны 7 дугаар сарын 18, 19-ний өдөр 15 цагт Corporate Convention Center-ийн ивент холд ирж үзээрэй. Тасалбарыг Ticket-ийг үнэгүй хүргэлт 1900 1800-аас. Хүүхдүүдээ, аав ээжигээ дагуулan ирэхээ мартваа.